Сайн мэцхэн үзэгчтэй сайхан шилдэж байна уу? Сар шинийн энэ сайхан өдөр та бүхэндээ нэгэн эрхэм хүнийг уулзуулах гэж байгаа да. Миний хувьд баяртай байна. Энэ хүн бол Монголын их хүрээхийн тэргүүн хамб Номуу хаан санд орж байгаа. Танд энэ өдрийн мэндийг хүргье. Сайхан шилдэж байна уу? Сайхан шилдэж байна. За тэгэхээр хоёулаас ярилцлага таны одоо төрсэн газар, төрсэн нутгаас ч эхлэе гэж бодож байна. Тэгэхээр таны хувьд бас одоо хотод туйлгаадын үлхийн нутаг Завхан аймагт төрж өссөн гэж би сонсч ирсэн юм байна. Тийм тийм. Би энэний төсөн уугуул нутаг маань одоо Завхан аймаг Сонгин сум. Яг тэ тариатын голын ихтэн дээр төрсэн юм байлээ. Гэтэ яг оо ер нь бол баг нас маань Сонгин сумда өнгөрөөсөн аав ээжийнхээ гар дээр. Тэгээ ер нь тэгэл хотод бол 1-р ангид орохоос өмнө хотод ирээд тэгээ энэ хотод 5-р 10 жил төгсөө дараа нь шишний төсөөл төссөн. За баг насаахад ухаан явалт дуусгаад бол яа харахгүй одоо тий энэ одоо олон сайхан утга төглгадын нутаг төрсөндөө бас их бахархаж идэв. Тэгээд одоо төрөхдөө л одоо орг лам нэг лам хүн их байж авсан байдаг юм аа. Эсвэл дүүхтэй тий ээж минь ярьдаг. Тэгээд миний нэрийг тэр лам хүн гэсэн гэж. Нэрийгээ бас тайлбарлаж өгөөч бас тэр болгон сайн мэдэхгүй байгаа шүү дээ. Биднес чинь анга төвд бас сайн мэдэхгүй байгаа учраас. Тий санжиад орж гэсэн үг л дээ. Яг санжид орж гэвч дээ. Уг санжиад орж юм байна лээ. Тэр лам сайн хэлж өгсөн байт. Манай ээж би төрөх болоогүй байхдаа тэр нэг лам манад ирээд нөмөргөөс нэг лам ирээд цай ууж явах оронд ганц маш хурдан одоо болоогүйсэн бүлт маш град. Тэгэл төрөөд төрөнгүүд хоёулахнаа үсэн ээж тэр лам хоёуд тэр лам намаа их болж байгаас. Тэгээ манай ээж бэлгшээгээ тэр ламаас үн нэр хайрлаа шийдгүйсэн тэр лам өө танах нэг лам хүүхдтэй болчлоо. Лам хүүхдтэй байна. Тэгэд би санжи дорж нэр өгье гэсэн. Тэг манай ээж бас яг л өөр төс айл учир мэдэхгүй. Тэр үчийн шашин дандаа муулдаг хэцүү байсан. Тэгээд ямар үчиртэй нэр юм бэ лам боо гэсэн. За санжиа гэдэг нь одоо бурхан гэж ямаа. Дорж гэдэг нь очир гэж ямаа. Танаа энэ хүү дүнгийн намайг төрж үлгэж авчаад танаа энэ хүү одоо бурханы шашинтай очир мэт бат уулзах уу байна гэд. Тэр бол их мундаг эрдэмтэй лам байсан гэж би одоо биширдээ. Тэгээд тэр авсан ээжигээ хайсаар байгаад одоо сая хөө энэ мүзигээс одоо зургийг нь олж авч шүтэж байдаг. Тэгээд тэр лам маань одоо миний амьдралын бүх замыг ерөөсөө шууд төрөнгүүт нь хараад л хийж өгсөн юм байна лээ. Тэгэхээр та бас сайн хэллээ. Үнэхээр бурхан шашныг хордог хэцүү цаг байсан гэж. Тэгэхээр яг энэ цаг үед та бас бурхан номын одоо мөрийг хөөсөн байдгаа. Тэгэхээр анх ер нь яаж энэ бурхан номын мөрийг хөөж эхлэв? За. Тэгээд миний баг нас эсвэл өнгөрөөд манайхан олуулаа л да. Ээжээсээ олуулаа. Тэгээд манайхаа ээж мэн одоо аав ээж хоёр маань одоо хүүхдийн хүүхдтэй дагуулаад хот бараадсан. Хот руу орж ирсэн юм байна Улаанбаатар хөдөөнөөс Ахуй аймгаас. Тэгээд л хамгийн түрүүн одоо хүүхдүүдээ бүгдийг дагуулаад энэ ганц нэгт хийдтэй мөргөдөг боломжтой монголчууд. Тэгээд л одоо хотд ирж байгаа хөдөөнөө за гандан гараа орж үр хүүхдтэй таатгыг л дагуулаад бүгдийг дагуулаад ганда хийдтэй мөргөсөн байдий. Мөргүүлсэн байдий. Тэгэхэд би одоо сургуульч ороогүй баа байсан нэг 5-6 настай байсан юм байна. Тэгээд л одоо манай том ах бол нэг юм яриагүй бурхан зүгээр л тэг би болохоор ээжийнхээ 20 минут татаад ээж яавал ийм сайхан лам болдгийн болоо гэсэн ээж минь тэр үед санаа зовоод за 10-р анги аванс төгсвөл одоо ингээд лам болж болдгийн гэж ингээд өнгөрөөсөн. Тэгээд л одоо би сургуульд ороогүй байсан хүүхэд тэр зүүн билгээрээ тэр үед л их лам сайхан харагдаж ирсэн юм шиг байгаа. Тэгээд одоо 5-р 10 жил төгссөн 5-р 10 жилийн он сайн төгссөн төгсөөд яг тэр жил одоо бүр 10 жилийн дараа шүү дээ. Шишний сургууль хийсэт авдаг. Тэгээд над тэр бас тэр жил нээсэт автаараа тэр өөрийнхөө хүсэл мөрөөдлөөр зөв билгээрээ шишний дэс сургууль орж тэнцээд ингээд шавлан суусан. Тэгээд 1982-1987 хүртэл би одоо шишний дэс сургууль дүүргэсэн те. Таны хувьд бол бас яг зурхаач хүн байгаа. Тэгэхээр ер нь энэ зурхаан ухаантай ухааны гэрн та бас нэг тайлж тайлбарлаж өгөөч. Иргэдийн хувьд бол одоо зурхаач дээр ирээд л юм асуугаад авлаад байдаг. Ер нь энэ иргэд олон нийтийн энэ сүсгтэн олны хувь тавилан яаж зурхаан зурлах дээрээс ингэж олж харж үзчих болдгийн бол. За ер нь бол зурхаа гэдэг маань яг харахгүй нэг шинжлэх ухаан юм аа. Үндсэн хүн үндсэлтэй тийм их ухааны бид болгон шашны одоо их
ухааны нэг л дээ. Тэгэд энийг бол төвдөр зи гэдэг энэ эрдмийг эзэмсэн хүнийг төвдөр зэрэм буюу одоо эрдмийн сол өгч байгаа. Зур хайч гэдэг нь сол мэрэгжил юм. Мэрэгжил болж байгаа. Тэгээ би бол яг багшаараа заалгасан. Аа яг шашны дараа нь одоо энэгээр бас эзэмшээд мөн зурхайн ухаан дээр ямар ингэ тооны ухаан байхгүй юу? Эрдөөл тооны ухаан. Тооны ухаан дотор их холон бас салбартай. Энэ дээрээ тоол тооцоолн бодох ухааныг нэг дүгээр хоёр одоо гарзыг бол одоо одон зурхай гэж хот ирэхсийг тоолдог эртнээсээ тийм байсан байл да. Нар сарны хөдөлгөөнөөс ахгуулаад 1000 од байгаа гэдэг энэ нэг гарзы уу одон зурхай ухаан гэдэг. За мөн одоо нагзы уу хар зурхай ухаан гэж наг гэдэг нь хар зурхай ухаан гэдэг нь одоо энэ цамын шоо өдөр тутмын хар амьдрал тохиолдог хүний одоо мэрэгдэлэг ажил амьдрал юм алдах гэхээс ахгуулаад мал зал алдахаас ахгуулаад өдөр тутмын имийг одоо үзэж хара аргаар үзэж одоо гошоогоор үзэж яадаг юм бол одоо хар зурхай гэж нэг нарийн бас биш шүү дээ хар зурхай тийм ээ амьдралын тохиолдсон юмуудыг бүр мухардгаараа одоо хар зурхайгаараа ингэж үздэг. За бэрийн дотор бас бэрийн зурхай гэж байна. Багцэ гэж энэ нь болохоор одоо ер юм хоёр хүн нэг биеийн зохицолгоо гэр бүл болвол аль нь ямар ямар юм гэдгийг өрн гэдэг зурхай бас бэрийн зурхай гэж байна. За махбодийн зурхай гэж байна. Ингээ дотор олон янз төрөлтэй зурхай бол тэгээд эндээсээ энэ бол зурхай ухаан юм. Тэгээд сүүлийн үед янз бүрийн одоо өрдөг зурхай, мэрэгдлэг гэдэг хүмүүс ингээд хэд гэн жоохон юу вэ гэдэг тийм өрөөсгөл юм байгаа. Тийм учраас энэ зурхай ухаан тийм суралцах хэрэгтэй. Үгүй ядаж л одоо энэ зурхай ухаан маш нарийн. Одоо ингээд одоо зөвхөн өдрийн сайн мөг үздэг бай. За тэгээд одоо цагаан сар болж байна. Жий сар болохоор ч одоо тэр хүний гарн дээр байж 8 суудлаа ингээд гарн дээр ингээд мэддэг шүү дээ. Магаасан заа ингээд гал гал эсрэг ус мод мод мах бод эсрэг төмөр. За тэгээд энэ өнцг нь болохоор шороо энэ нь болохоор охторгүй. Тэгээд энэ өнцг нь болохоор одоо уул энэ хийгээд ингээд 8 суудлаа эрэхтэй хөөгд байх юм бол энэ гал суудлаасаа ингээд нар зүг тоолоод суудлыг нь олчихно. Эрэхтэй хөөгд, эмэгтэй хөөгд нь уснаасаа нар буруу тоолоод ямар юунд дээр суусан суудлаа орно гэж хайшаа гарахаа мэд зүг чигээ гарахаа мэднэ гэсэн. Энэ юу гэхээр энэ бол нөгөө нэг зурхаан ухаан. Тодорхой юм суур анхны мэддэггүйнээс эхлээд явдаг байхгүй. Тэгвэл манайхаа анхны хамгийн анхны мэддэггүйн тэр зүг чиг гаргах 8 суудл тийм ээ. Тэгээ одоо энэ зурхаан одоо анхан шатны мэддэггүйн гэж байна л да. Тэрийг мэдхгүйгээр одоо юм цаг тооны бичиг зохиох тийм ээ. Босод одоо зурхаан гүнзгий одоо энэ үгүй ядаж нэг ивэл харж хилээ мэдих энэ бүгд бол бүгдөөрөө л энэ зурхаан яах аргагүй том том судрууд бий зурхаан. Тэгэхээр 1990 оны ардчилсан хувьсгал гарсны дараагаар Монголын бурхан шашин сэргэж илүү бас шин төвшөнд хөгжиж эхэлсэн. Хүмүүс маань эргээд бас энэ бурхан шашнаа шүтэх эрх нь бас нээлттэй болсон байгаа. Тэгэхээр яг энэ 90 оны хувьсгалын үед та яг хаана ямар одоо үйл эрхэлж явж исэн бэ? Энэ талаараа бас дурсаач. За яг энэ 1990 онд би одоо бас шинтухан академийн ардын эмнэлгийн хүрээлэнд нэм зурхаан чиглэлээр судалгаа хийж байсан. Тэгээд одоо тэнд байхдаа одоо энэ хайдуу докторын гэж байсан шүү дээ. Хайдуу доктор удирдлаганд Монгол эмнэлэг зурхаан чиглэлээр бас ном орчуулдаг байсан. Тэр үедээ одоо бас онцор гаатан дээр зэтгээд номыг одоо 90 онд хэвлэгдчихсэн. Энэ одоо 90 оны ном байгаа. 90 онд энийг төвд хилнээс орчуулад Монгол эмнэлэг онцор гаатан дээр зэрэг гайхамшигт хурмын сан хөмбөр гэдэг нэм номыг төвд яг ихээс нь 90 он гэхэд бас орчуулж гаргаж ирсэн. Энэ 90 онд хэвлэгдсэн ном байгаа. Одоо их ховор болцоо. Энэ бүр архив дээр 91 онд хэвлэгдсэн. 90 онд яг энийг орчуулад 91 онд. Таны анхны судар хийсэн. Миний анхны одоо бүтээл байгаа. Тэгээд эндээ их энд бол одоо тэр их хүрээний бүр алдартай маарамбуудыг хамт маарамбууд одоо нийлж байгаа гэдэг нь одоо зөвхөн яг Монгол маарамбууд нийлж бүтээсэн маш гайхамшигтай тийм маш ховор эмийн судар байдаг. Энд одоо их олон жор эмчилгээний олон арга тэгээд одоо онцлох арга суцаар онцлох ингээд суцснуудсаар яаж өвчнийг онцлох юм тийм ээ. Тэгээд одоо тэр бүх аргыг заасан их чухал ач холбогдолтой нь одоо их ховор болцсон байгаа. Дахиж та одоо нэмж хэвлэх юм уу? Шинээр гаргах юм. Аа тий, ер нь одоо тэрнээс хойш их зам муутай болсон да одоо ер нь энийг дэлгэрэнгүй гаргах гэж одоо
бодож байгаа. Тэгээд тэр 90 онд бас зөвхөн ном зум ингэж ном орчуулж, эрдэмтлэгийн ажил, химийн ургамалд явах ажлаас гадна нийгэм өөрчлөгдөд ирсэн шүү дээ 90 онд. Ардчилсан хувьсгал өөрөөр гарлаа, ард суул гарангуут лам нар бид нар бас идэвхтэй оролцож 90 онд сүсгэлтийн холбоо гэдэг анх санаачлан байгуулж ирсэн хүний нэг л дээ. Тэгээд 90 онд анх дууруулаа хийж тааг уу санаж байгаа. Монголын сүсгэлтийн холбоо гэж одоо энэ тэргүүнээр нь баян цагаан гэдэг бидний одоо хандна. Бас манай шитний тесвэр голдог гэсэн тэр бид нар нөгөө хүрээлэнд хамт байсан. Тэгээд баян цагаан тэргүүн байна нөгөө төвд судалт ажиллаж ирсэн. Тэгээд бас Эрдэнэот гээд одоож байгаа төвд судалт байсан хэдэн би Эрдэнэот тэр төвд судалтын хэдэн залуучууд нэлээд сүсгэлтийн холбоог байгуулж ий дээ. Тэг анх дугаар их хурлын хийж ирсэн. Сүсгэлтийн холбоо ч одоо хүртэл байдаг гэдэг гандангийн зэрэгэд байгаа бох тийм нэг холбоо гэж явж байгаа юм байна лээ. Тий. Тэгтээ сүсгэлтийн холбоо бид нэр яагаад бас нэг үүрэг гүйцэтгээ тэгээд арай өөр бурхан шашинттан болгосон. Сүсгэлтийн гэхэр чи одоо нөгөө тэрний чин дараа нөгөө Кристийн сүсгэлтэнгүүд янз бүрийн лаал чөлөөтэй болсон шүү дээ. Хууль нь 94 онд төрс юм гээд одоо шашин сүм гээдээ одоо хууль гэж гараад тэгээд одоо энэ олон янзын шашин одоо нээлттэй байх юм хууль гарснаас болоод сүсгэлтэн гэдэг нь арай бас өөр болоо. Тэгээд бид нар сүсгэлтэн холбооноос энэ ламрын татсан гэж одоо энэ урд байгаа да. Ламрын татсан байгуулсан сүсгэлтэн холбооноор. Тэгээд ер нь бол тэр 90 онд бол би нийгмийн амьдралд их идэвхтэй оролцдог байсан. Залууч байсан да. Тэгээд адилхан залуучууд тэр үед чинь тэгээд талбай дээр ятчихсах, очихсан орхох тиймэрхүү л их сэтгэлээ юутай бас тэр хамгийн гол энэ дотор бол Монголын сүсгэлтийн холбоог одоо байгуулж тэгээ дараа нь одоо энэ өөрийнхөө намрын дацсан бид нар хамтарч байгуулсандаа их байгуулж лээс үедээ. Тэгэхээр таны хувьд бол бас цүм хийдүүдийг сэргээн засварлах ийм ажилд бас гар бие оролцож бас өдөртөн зохион байгуулж байгаа юм чи дуулсан. Тэгэхээр ямар хуу бас яг цүм хийдүүдийг сэргээх ийм ажлыг зохион байгуулж ажиллаж байгаа юм бэ? Талаараа бас сонирхолтой. За тийм тэгээ 90 он сүсгэлтийн холбоо маань хамгийн гол эхлээд бол бид нар энэ ард түмнөөс одоо хандив суглуулад ламрын татсан гэдгийг байгуулсан. Одоо энэ хүн гандангийн дэнд дээр хамгийн ардчлалтай хамгийн анхны сэргсэн хийд. Хуучин ламрын татсан гэж байсан байхгүй юу? Хавсглаас өмнө тэгээ тэрнийг одоо дахин сэргээсэн. Одоо ламрын татсан бол энэ ажиллаж байгаа. Яг ламрын татсандаа байж байгаад би ламрын татсангаас бие даагаа дараа 2002 онд энэ Монголын их хүрээ зурхаан татсан гэдгийг байгуулсан. Тэгээд дараах нь бол бас нэг 2 жилийн дараа бол 2002 онд Монголын их хүрээ хийд бол татсан байна. Их хүрээ хийд болон өргөжөөд одоо бидний сууж байгаа энэ хүрээ хийд хийдийг одоо байгуулсан. Тэгээд одоо тэрнээс хойш 2011 оны хотын удирдлагуудын одоо шийдвэр захирамжаар өөр одоо 250 жилийн түүхтэй дамбадаржаа буюу их шавийн шашныг бадруулагч гэдэг. Их шавийн шашныг бадруулах гэж их түүхтэй хоёр юм ийм хийд. 250 жилийн түүхтэй. Одоо энэ бол нөгөө Сүхбаатар дүүргийн 18 дугаар хороонд байдаг шүү дээ тий. Тэнд байдаг энэ цуслангийн зам хүмүүс их сайн мэднэ. Энэ хийд мэн одоо их хөөх түүхтэй хийд. Хоёр дугаар богод манай хоёр дугаар живсэн дам хоёр дугаар богод живсэн дам бодгтий. Одоо энд шэрлийг одоо тахиж байх хааны зарилгаар мөтегдсэн цогц юм одоо 12 аймагтай тухайн үед 1500 ламтай их том одоо энэ Улаанбаатар хотын минь анхны туур өөрөөр хэлбэл манай нийслэл Улаанбаатар Монгол улсын нийслэлийн одоо түүх тэнд ихэлсэн байдаг юм. За тэгээд тэрнээс хойш бол одоо энд Япон цэргийн имлэг, өндөр насны имлэг, Сүриягийн имлэг дандаа өвчин зовлонтой хүмүүс туслах имлэг төрийн одоо энэ эрүүл мэндийн яамны харьяа ашиглагдж байгаа. 90 онд нөгөө нэг ардчлаар сүм хийдэд нь болсон, сэргээгдсэн. Тэгээд одоо энэ цогцон дугны би одоо 2011 оноос хойш өөрийн хөрөнгөөр зөвхөн улсаас ерөөсөд мөнгө төгрөг авах, зөвхөн өөрийн хөрөнгөөр нөгөө гүйцээгээд энэ жил ашиглалтанд төгсөө. Энэ бол одоо би нэг хон жилийн хамгийн сүүлийн одоо том их бүтээн байгуулалт болчиход байгаа юм. Тэгэхээр би бас таны тухай бас нэг сонирхолтой зүйл сонсч байсан. Энэ нь юу гэхээр таныг бас хуучны ном судруудыг бас цуглуулдаг гэж сонсч байсан юм байна. Тэгэхээр шашны ном судруудыг бүр өөрөө хэрэг болгож хөдөө орнот удаар явж бас цуглуулж одоо нэгтгэж ингэж явж байсан гэж энэ талаараа бас тэтгэрүүлж яриач. 90 хэдэн оноос хойш ер нь одоо
дарагдаж хуучирсангийн ном, шашны ном судруудыг цуглуулж эхлэв. За би ер нь оюутан болонгуудаа л одоо хуучны ном хийсэн ном сонирхож эхэлсэн. Яг тэгэл бид нар оюутан байхдаа энэ одооний жанраас биш шүү дээ. Жанраасын шүтэн чинь тэр чигээрээ хуучны ном судар байсан. Тэрийг бид нар оюутан байхдаа энэ одооний зурагтай эцсийн бодол руу зөөж байсан. Тэгээд тэндээсээ зурагтай ном эхлээл голдуу залуу байсан учраас дандаа зурагтай ном төгдөг. Тэндээс нөгөө зурхаан янз бүрийн одны зурагтай зурхаан номнууд, ялангуяа эмэлгийн ном бол одоо нөгөө бүх ургамал амьтных нь зурагтай сайхан номнуудыг их сонирхдаг байсан. Тэгээд тэндээсээ номонд их аюутай болоод сонирхолтой болоод тэндээсээ бүр сүултээ ховор ном олдгоо болоод төв номын санд одоо бас нэгэн сууж ном үздэг байсан. Дараа нь одоо хөдөө ор хөвсгөлөө их олоод тавьсан да. Тэгээд хүмүүс нөгөө нэг хуучны өндөр настай хүмүүсийн судрыг хадгалсан байдаг байсан. Ирж аваач гээд очиод хөвсгөл бол хоёр чуудаа явж галт суманд Дэмбэрл гээд нэг миний бас хамтран ном орчуулдаг Артемгийн хүрээнд хамт ном орчуулдаг маш тийм мундаг одоо эрдэмтэй төвд хэлээр шууд орчуулдаг тийм эрдэмтэй эрдэмтэнтэй хамт явж хөвсгөлийн галт сумаас одоо нилээ олон машин ном авч ирж Ардэмгийн хүрээлэнд хэлүүлж Ардэмгийн хүрээлэнгийн номын сан бүрдүүлээд тэгээ ийж бүрдэлтэй болгоод Ардэмгийн хүрээлэнд хүрээлэл гэж өгсөн. Одоо бол эрдэм шинжилгээ маш ховор судрууд болоод голдуу дандаа гар бичимлэл сонирхдаг бай. Тэндээс хамгийн онцоч хэлэхэд бол одоо энэ Аран одоо Хуучин далайчин хөрөнгөгийн хөшөө одооний Арангай аймгийн Тэрэс сумын Лүнгэрэг дандар гэж халдартай маарам хүн байсан. Тэр хүний ном их ховор л доо. Тэгээ тэр хүний хамгийн сонин нь бол одоо тий ганцхан хөв байгаа Монголд гар бичмэл манж жанжин эмийн гар л үүсгэсэн гар бичмлэр нь олоод одоо энэ манай үндэсний номын санд хадгалуулсан байгаа. Тэр номыг би орчуулж гаргасан. Одоо энэ бас их ховор ном болсон байдаг. Ховор номоос мөн одоо тэр өнгө зурагтай одоо энэ дараа нь үзүүлнэ энэ эмийн амтын ургамал эрдсийн гаралтай их ховор өнгө зурагтай маш гоё юм бай гэдэг Монгол Жамбал Дорж гэдэг эмчийн эмийн түүхий хэдий бичсэн ном одоо надад их хуваараа хадгалагдж идэг. За мөн босоод одоо нэн ховор номнуудыг цуглуулах тийм одоо сонирхол төрөөд цуглуулдаг л да. Тэгээс үүдээ Хуучин Монголоор бичсэн эмийн судар янз бүрийн гар бичмлүүд нь одоо энд байгаа та үзүүлж байна. Тэгээд тэндээ хөтлөгдөөс сүүлийн үед нэг бүтээл хийж чадахгүй. Гэхдээ одоо энэ 2012 оноос 2024 ер нь 100 жилийн цаг тооны бичиг зохиогоод би эхний 12 жилийн 5 бот болгож гаргах юм. Тэгээд 2012 оноос 2024 он хүртэлх Монгол үндэсний цаг тооны бичгийг гаргаад тэгээд одоо нөгөө зурхаас маргаад идэж тэгээд маргаагүй болгохын тулд энийг авч шинхэн академийн одоо ерөнхий шингэдэг шунгаа бас дэмжиж судалгааны хүрээндээ гаргаад нийтийн хүртэл болгосоо. Тэр үеийл одоо бүх ард түмэнд бас өнгөө тарааж өгсөн байгаа. Одоо тэрнээс хойш өдөг одоо янз бүрийн тийм маргаан гарахгүй үндэсний цаг тооны бичгтэй болсон даа бас их баяртай байдаг юм аа. Тэгэхээр хоёулангийн ярилцлага бол шинийн нэгний өдөр айл бүхний хоймрт одоо гарч байгаа. Та бүхэн хоёр бол зочилж ийн гэсэн үг. Тэгэхээр ер нь бас энэ олон нийт ард иргэдтэй шинийн нэгний өдрийн ёстыг журам шашин талаасаа ер нь ямар хөө байдгийм бэ гэдгийг нь ер нь шинийн нэгний өдрийн утгаар болохыг та бас нэг тайлбарлаж өгөөч. За шинийн нэгний өглөө шинийн нэгэн гэдэг бол маш их бэлэгдэлтэй өдрөө. Одоо энэ морилн гэрж байгаа энэ 17 дугаар чарны гал бичэн жилийн шинийн нэгэн бол одоо их бэлэгдлийн сайхан өдөр. Энд би бол маш сайхан жил байгаа жилийн өнгө бол. Жилийн өнгө ягаад тэгж хэлж ийм гэхээр одоо хүмүүс л нэг жоохон айцтай байгаа. Юу жоохон бэлэгдэл муутай энэ жилийн нэрнээс нэг болоод муу нүрт чишг тэр ёгт нэрлдэ. Тэгээ яг тийм муу муухай муу юм жидгсүү биш. Хүмүүс мэд бити одоо их бэлэгдлийн цагаан сарын шинийн нэгэн дээр янз бүрийн тэр нэрээр нь хэлэхгүй юу гэсэн үгээр энэ ердөө сармагчин гэсэн үг. Төвдөрөө дон ан гэж байгаа. Тэгэхээр яг хөө зүгээр ёгт нэрийг орчуулбал дон гэдэг нь нүүр царай юм уу хушуу хоншоор гэсэн үг л дээ. Ер нь бол хоншоор гэсэн үг. Муу хоншоортой гэж одоо сармагчин чи өөр хоншоор муутай юм тийм. Тэгээ ёгтлоод тэгэд нэр өгсөн юм шүү дээ сармагчин гэсэн. Тэгээ нэгэд энтэй нэрэн дээр дон а гэвэл одоо таван хоншоор гэсэн үг. Таван хоншоор гэдэг ямар амт юм бэ болох уу? Аслан байх шээ тийм. Ингээд олон нэрийг гаргаж болно. Тэгээ энэ дээрээ бити төрөг дээрээ тийм муу муухай жил бишээ. Маш сайхан жил учраас бүгд сайхан бэлэг шээгээд энэ одоо гал бичэн жил дээрээ
бүг өөрснөө одоо хийчих юм бол энэ жил бол одоо нэг судар ном дээр юу гэж заасан гэдэг нь энэ зурхайн судар ном дээр ингэсэн юм шүү дээ. Энэ 17 дугаар журны гал бичсэн жил бол сармагчийн химийн гал бичсэн жил бол тэр муу нуур бүзүүлгэж шүү дээ. Гал бичсэн жил бол эд малын гардсгүй ээ. Чи нөгөө суд зурхан болохгүй гэсэн үг. Илдэв хилэн зарилна гэж товч үгэд маш тодорхой заасан. За дээр нь одоо энэ жил бол нялх хүүхдүүдэд маш ээлтэй сайн. Тэгээ яг хөө өндөр настан эдэр цалуус яван болгоомжтой дээ гэдгийг заасан байгаа. За цаг уурын хувьд бол одоо энэ хавартаа тэр толгой нүхрийн шинжээр үздэг нүхрийн толгой эврэн яг улаан сүүлээ шарвсан байгаа нь одоо сүүлээ шаруун гэдэг чинь хаврын цагт үе үе жахан хавсраг шуурхтай байна. Түүнээс биш одоо дунслах сайхан болно. Ургац их ариун байна, намартаа үр тарай их сайн бол усрно, үйлдэл эд малын гард гүнтээсээ хөвөл болно гэдгийг заачиж байгаа юм л да. Тэгээд одоо энэ сайхан жил, их өдрөх сайхан жил, амжилттай жил болох юм байгаа. Түүнээс тэр амтнтай зүйлээд юм уу, андуураадах юм. Ногтэрийн битээ андуураарэ гэж хэлэхээр байна. Тэгээд ингээд энэ сайхан жил дээр жил гарч байгаа шүү. Энэ шиний нэгэндээ бүгдөө сайхан, сайн сайханыг билэгдэж тэгээ сайхан одоо мөрөөдөл төр ажиллаа төлөвлөж тэндээ одоо бас цаад дотор элдэв юм байвал одоо тэрийг айн одоо зас зам мөрөө ядаж шиний нэгний үлд хамгийн гол нь зам мөрөө зүв гаргаад одоо хиймэрийнхаа зүв рүү гаргаад буин гişгээ бүгд мэдэн штэ олж ирж үгүй ядаж нэг монголчууд маань эртнээсээ хүн болгон одоо жил болгон ядаж нэг зам мөрөө зүв гаргаад засал аргаа номоо хийлгээд тэгээд одоо би сэтгэлээ ариусгадаг ийм сайхан уламжлал өнөөх хүртэл манай өвөгдөөд смэрэг мэдээс мэд бидэрт уламжлагдаад ирсэн энэ сайхан уламжлалаас эргээгээд шинэ нэгний өглөө бол одоо дандаа бэлэгдлийн сайхан үг хэлдэг бивэндээ одоо сайхан одоо ерөөл тавьдаг за урд нь одоо жоохон одоо янз бүрийн алдаа гаргасан бол тэрэг одоо намын жилч одоо бивэндээ цайрдаг шинэ жил бүх юмыг шинээр хэлдэг ийм сайхан бэлэгдэлтэй шинэ нэгэнд бол эсийг рүүгээ мухай шарж болохгүй огт муу гинж болохгүй бүгд зээртэй байдаг. Тэгэхээр одоо энэ зэний нэгэнд одоо ядаж одоо жилийнхаа нэрийг сайхан бэлэгдэлтээр нь бодоод сайхан жил юм байна гэдгийг энэ одоо төсөөлөөд ингээд сайн сайхныг одоо хүсгэд хүний бие сэтгэлийг дагаад одоо бүх юм сайхан болдог юм боломжтой. А одоо шиний нэгний өглөө эртлээд хүмүүс маань зүг мөрөө гаргадаг. Мөн дээрээс нь одоо нэг ёс бүр тогтцсон байна л да. Хямр яваалуу гаргадаг, нар одоо гэж өгдөг үздэг. Энэ ёсны талаар таваас ирнэ. Тайлбар тайлбарлаж өгөөч. За тий. Сүүлийн үед бол яг хуу соёл өнд мартагдсан соёлоо сэргийх гэж байгаа нэг зөвлөдөө. Гэхдээ яста бас зарим янз бүрийн илүү тийм ээ янз бүрийн бас тогтоогүй ёсыг хийх бас асуудал байдаг. Зөв шинэ жилийн мөр за төрүн хийдсэн зам мөрөө гарах зас дарга хийх нь бол яг харахгүй манай уламжлалт ёс. За тэгвэл сүүлийн үед бас нэг нар харна гэдэг их зөвхөн хямр оовол гаргуул хямр сэрэг нэг зүг шүү дээ. Яаж хямра сэргийх вэ? Тэр шинийхээ нэгэнд одоо тэр зүг мөрөө зүв гаргаад өөрөө сэтгэлээрээ их хямр залбоо отой байхыг л хэлж байгаа юм. Хүн болгон хямр ондор багтахгүй шүү дээ. Хямр ондор гасан хүн болгон хямр салбаатай хямр ондор гарч хэмжээгээр огт хямргүй болно гэсэн юм огт байхгүй. Тэгээд тэр болгоныг дэгэж одоо туушруулах нь яг өрөөсгөл юм л да. За нарны тухайд бол мэдээж монголчууд бол нар сар эртний шүтэж ирсэн улбаатай. Гэхдээ одоо тэр буруутгаад ахын байхгүй нар нь ямгийн гол нь одоо шиний нэгний өглөө бол ямар ч юм нар мантгаас өмнө л босгоцсон байх хэвээр. Заавал тэр нарыг очиж үзтгэх юм аа хэд. Тэгээд одоо урхын улаан намнараа зологдог юм ястай. Тэгээд зарим нь одоо тийг зологж амжиж байгаа юм уу нар үзгээл одоо богоноор юм хол учраас ирээд нэг зологох хугацааны үлээ гихмичлийн янз бүрийн ёс энэ талдагдна л да. Тэгээд эрийг бол одоо яг уламжлалаа дагах нь л илүү монголчуудаа өгөөчтэй өргөвлөлөө босоод өрхийн тэргүүн нь зүг чигээ сайхан гаргаад тэр зүг чиг гэдгээр одоо үлгэтэй хөвгдөг чамаг зүг гаргах гэдэг бас нэг буруу зэнжт байгаа л өргөн гэдэг юмыг туушруулаад хүлд оргуу хөвгдөг чи одоо гарч байгаа тэрийг юу хаа шинж гарахгүй тэрийг тэмрээд гарддаг. Дээр нь ихнэр хүү нөхөр хоёр тишээ салаа авчдаг шинэ би зүгөө гарах гэж байгаа чи энэ шир гараа би энэ шир гараа. Тэр бас буруу өрхийн тэргүүнэнд гарахад болчдөг байхгүй бостойгоо. Тэгвэл тэгэл хоёр тишээ гарахад тэр жинжингээ хоорондоо хэрэлдээд одоо юу бүр сайн болох гээд бүр эсрэг болгоод байгаа байхгүй. Тийм учраас тэр миний хилдэг дээр юмны химжээтэй
уламж хийсэн юм а зөв хийх нь жоох. Тэгэхгүй бол одоо дэндүү туушруулаад нэг үлгийтэй хөх дайш нэг тийш нь чирээд ихнэр айш нэг тийш нь а чиний зүг тийшээ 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 гаргаад өөрөө нэг зүгээс ирэл тал тал тийшээ сараад нэг гид байгаа. Тэгээ тэр билэгдэл бүр муутай. Тэр жилжингээ хоорондоо хэрэлдэ тэгээд ах дунд нь бүр тийм тэгж болохгүй маа гэдгийг бас. Тийм учраас энд бас химжээ хэрэгтэй, уламжлал хэрэгтэй, тогтсон ёс ажил хэрэгтэй. Айл дагсан бол байр болондоо. За тэгэхээр шиний 1, 2, 3-ны өдөр бас их гайгүй байдгаа. Тэгээд шиний 4-өөс ч одоо жилийн засал номны ажил эхлэх, нөгөө иргэд маань сүм хийдэгээ зорчих нь их болно. За тэгээд шиний 8-ны засал, шиний 15-ны засал гэдэг одоо энэ дээр л амжиж очиж л намаа оншуулахгүй л зөте болохгүй бүтггүй гэдэл хүмүүс чинь шуугиж өгдөг. Тэгэхээр энэ тал дээр бас таныг тайлж. За тийм ээ, энэ бол бас уламжлалч ирсэн ёс юм аа. Энэ очир удахгүй биш. Яагаад тэгэхээр одоо энэ Заавал шинэ 15-нд цастаа хийх гээд монголчууд ингэ зүтгээд байдаг нь бидний өвөг дээдсээс уламжлаад иржээ. Яагаад тэгэхээр гурван том юм давхардаг. За энэ цагаан сарын баяртаа давхардаад бурхан багшийн номоо номын эд номын эрт хуйлгааныг үзүүлсэн 15 хоног давхардаг. Энэ шиний нэгнээс 15-ны хооронд дохиод. Энийг бол одоо төвдөөрөө Чомплил Жонгоо уу Чой гэдэг ном Пүрэл гэдэг нь хуйлгаан, жонго гэдэг нь 10-15-ын тоо. Тэгэхээр номын эрд хуйлгааныг үзүүлсэн 15 хоног буйнаа хурах гэж хичээдэг байх нь шүү дээ. Нэг. Хоёр дахь том уламжлал нь монголчууд эртнээсээ дандаа нарыг шүтэн, нар сараа шүт, сарыг их шүтдэг шарны тоолоор явдаг шүү дээ. Нар сарны хосолсон тоол гэдэг нь үчиртэй. Шиний нэгнээс эхлээд битүүнд бол тасарахгүй гэсэн битүүлэх шүү дээ. Нэр нь хүртэл учиртай. Нөгөө битүүртлээ идэх биш. Битүүлэх, битүү харахгүй. Тэгээ шиний нэгнээс эхлээд сар гараад нүдэнд та ингийн нүдэнд харагдахгүй нь харагдахгүй бол хавиргаан сар шиний хоёр нь гасаараад ариусаар байгаа шиний 15-нд бол тэг энэ билэгдлэр шиний нэгнээс 15-ны хооронд хийсэн буян яг тэр сар шигэ аривждаг гэсэн билэгдлэр хүмүүс одоо тэр 15-нда хийх гээд хичээдэг нь бас тийм уламжлал байна. За бас нэг баяр байна. Давхар энэ юу гэхээр энэ шиний 15-нд бол шиний 14-нд нь өндөр гээний эмээн анх дугаар боогт өндөргийн зан уузар юм байна. Их дүйц өдөр шиний 14-нд одоо өөрөөр хэлбэл 89 сүүдэр зоогдоод жан шалсан ийм одоо давхар ирүүл байдаг. Тэгэд энэ шиний 14-ний дүр монголчууд бол энэ 15 хоногийн дотроо хамгийн бүр давхар ирүүл буюу бүр их дүйц өдөр нь өндөргийн их дүйц гэж одоо тэмдэглэж ирсэн. Тэгээд ч одоо тэнд буйна дүгээр тэрийг даган байгсахтал буин түн бум аливчна гэсэн зэрлэгтэй. Тэгээд өндөр гээний зохиосон бас тэр нор бад майныг татдаг онцгой юм. Дахиад тэгээ босод одоо зохиосон номын ийм л сайхан ийм монгол уламжлал. Онцлог юм да. Тэгэл одоо энэ бас нэгэ ноён нуруу дээр нь тэр ноён нуруу гэж энэ 15 хоногт л одоо айл болгонд яг хөө тэр жил чинь одоо янз бүрийн жилдээ хүмүүс ус бар жилдээ энэ жилийн хувьд бол нэг сөрөг нөлөөтэй нөрлөдөг одоо эсрэг яхан хатуу харш сөрөг нөлөөтэй жилүүд үл одоо мичин жил гарч байгаа учраас мичин жилийн дайцгийн харч ирнэ бар жилдэнгүүд бүх бар жилдэнгүүд 86 оны бар одоо тэгэл 74 оны бар 62 оны бар бүх бар жилдэнгүүд бол онцгой тустай хэл хэрэгтэй болж байгаа. Тэгээ жил орж байгаа бүх мичин жилдэн бичин жилдэнгүүд тэгээ одоо 1000 голсон 2000 гэдэг бүх хүмүүс гих мичлийн сөрөг нөлөөтэй болгон тэр 15 хоногт засал агаад усгайлан хийх зорддаг юм л да. Тэгэхээр энэ бас л нэг тийм зөв боломжтой юм аа. За баярлалаа. Битэрийн бас ярилцлагын энэ цаг ингээд өндөрлж дээ. Тэгэхээр таныг бас нэвтрүүлэхийнхаа төгсгөлд Монголынхоо нийт ард түмэнд бас сар шинийн мэдчилгээ төвшүүлэх байхаа гэж бодчих. За ингээд энэ одоо морилын ирж буй 17 дугаар 60-ны гал бичин жилдээ эдгээрээ инк амгалан төрлөөрөө төвшин амгалан байж монголчууд маань Монгол улсаан одоо хөгжүүлэхийн төлөө хүн болгон хүчин зүтгэж Энэ их одоо сайхан жилиг эхнээс нь би сэтгэлээ ариусгаж өндрийн улам өндөр амжилтанд хүрэхийн үлзийтэй сайхан ирүүлгийг өд өд нь өргөн дэвшүүлээ. Аа. Та бүхэн минь тавтай сайхан шинэлэрээ гэж. За баярлалаа. Үзэгчдээ сар шинийн зочин ярилцлагын нэвтрүүлгийг энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Сайхан шинэлэрээ.